Оройн үзэгчдийн MBC NEWS мэдээллийн хөтөлбөрийн пүрэв аригийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарал хандуулно. Дэлхийн нүүдэлчдийн их наадамд увс аймагаас 2 төвлж оролцжээ. Хэдийн цэргийн тэг 245 дугаар ангийн нээлттэй алхмын өдрөлөг боллоо. Тул улсын эрдэнэ хошууны төлөөлөгчид увс аймагт ажиллаж байна. Тэс сумын иргэн цэндээ төрийн дээд шагнал алтан газар ингэрэнлээ. Хүүхдийн солонгос хувцасны 50-70% хямдралтай үзэгсэн худалдаа явагдаж байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарал хандуулно. Мэдээ хэлж байна. Энэ сарын 2-оос 8-ны өдрүүдэд бүгд найрамдах Кыргызстан улсын Шолпан Ата хотод зохион байгуулагдсан дэлхийн нүүдэлчдийн 3 дугаар их наадамд Монгол улсаас 80 гаруй хүний бүрэлдэхүүнтэй баг тамирчид амжилттай оролцоод иржээ. Дэлхийн 80 орн оролцсон энэхүү нэр хүндтэй наадамд увс аймагаас 2 төвлж оролцож ойрдын өв соёлыг сурталчилсан байна. Нүүдлийн соёл иргэншлийн өвлөмжлөл соёлыг сэргээх хадгалж хамгаалах зорилгоор Киргизийн засгийн газраас 2012 онд төсөл хэрэгжүүлж ЮНЕСКОгийн дэмжлэгтэйгээр 2014-2016 онуудад дэлхийн нүүдэлчдийн их наадмыг зохион байгуулсан төвхтэй. Дэлхийн нүүдэлчдийн 3 дугаар их наадам бүгд найрамдах Кыргызстан улсын Шолпан Ата хотод энэ сарын 2-оос 8-ны өдрүүдэд зохион байгуулагдсан бөгөөд уг наадамд Монгол улсаас нийтдээ 80 гаруй хүний бүрэлдэхүүнтэй баг оролцоод иржээ. Монголын багт увс аймгийн Малчин сумын харьяат Ерөөлж Магтаалч Батбаатар, Наранбулаг сумын харьяат Туйлж Анхойр нар оролцож Баруун Монгол ойр түмний бийт бус өв соёлын гайхамшигыг үзүүлж дэлхийн бусад улсын зочин төлөөлөгчдөөс өндөр үнэлгээ авсан байна. Монгол 80 хүний бүрэлдэхүүнтэй Монголоос 80 хүний бүрэлдэхүүнтэй очиж оролцоод тэгээд бидний хамгийн гол нь нөгөө тэр их наадамд ойрдын өв соёл, ойрдын одоо энэ бийт бус өвийг дээж яваа тэрийг төв магтаалуудыг бас тэр манай Баруун Монголын уламжилт ёсыг тэнд бас харуулах тэр дэлхийн наадамчд хэзээ харуулах чиглэлээр бид явж явсан юм аа. Тэгээд очиад оролцлаа, сайхан оролцож байна. Үнэхээр газрын тэрийг соёл урлаг, тэрийг хүмүүсийн тэр зан заншлыг харахад үнэхээр агуу юм аа. Агуу уран юм байна. Байгалийн сайхан тэр бүрдсэн нэр нь уул ус тэгжирсэн тийм нутаг байна. Онгоцоор 5 цаг нисч буугаад цаашаагаа автобусаар 5 цаг яваад тэр Киргизийн эст мужид очиж нуурын хавандрын нэг том наадам эхэлсэн. Тэр Күлгийн нурундаар явж байгаа тэр үзүүлбэрүүд бол мундаг. Манай Монголоос бол 16 эмэгтэй очиж тэр үзүүлбэрийг үзүүлсэн. Анх тэр морин дээр үзүүлдэг үзүүлбэр бол Монголоос гаралтай гэж их шүтэж биширч. Үнэхээр Монгол бол мориндаа гарамгаа Монголоос одоо жинхэнэ эзэн Чингис хаанаас уламжилсан моринд гарамгаа юм хүмүүс Монголоос юусэн шүү гэдгийг тэр газар нутаг харуулж чадж илээ. Тэр дотор манаас очсон хүмүүс бол үнэхээр тэр гайхамшигыг бас үзүүлсэн. Бидний уран бүтээл бол манай Баруун Монголын ойрдын одоо баядын алдар туйлч, Мандханы барчингийн хайлж явсан жангар туйлын Кэскэс Баатарлаг туйлаас өргөн барьсан. Манай анхаа бол одоо баядын хан харангуй 90 хан харангуй гэдэг туйлаас өргөн барьсан. Тэр нутагт бол манас гэдэг нэг өдлийн манас гэж том туйл байт юм байна. Тэрийг хайлж явсан. Туйлчд бол көгжмгөө хайл. Зүгээр бүгд ингээд зэрэглээ суучгаад одоо өнөөдөр ингээд Батбаатарын дээр хайлаад явсан бол залгаал анх хоёр ингээд хайлаад явчихын көгжмгөө зүгээр шууд ингээд кэдлэл ингээд явчихын. Тэгээд 3 өдөр үргэлжилжсэн гэж тэр түйг намтар дарамт хэлээд өөрснөө ер нь туйлээ маш их шийддэг юм байлээ. Манай улсын баг тамирчдыг боловсон соёл шинжлэх ухааны спортын яамны дэд сайд Ганбаяр ахалж өгсөн бөгөөд бүхийн төрлөөр Монгол бүх казак, күрээс, киргиз, күрөөш, тулан булаалдах, мөнгө шүүрэх, 9 хоргол, морин дээрх барилдаан, морин сур харваа зэрэг спортын 23 төрлийн уралдаан тэмцээн болсон байна. Энэ удаагийн наадмын хөтөлбөрт анхудаа Монголын үндэсний бүхий барилдааныг багтаасан бөгөөд эхний тэмцээнд Монгол улсын начин доржийн анар төрүүлж өвөр Монголын бүх алтан сүх үзүүлжээ. Энэ удаагийн наадамд зохион байгуулагч Кыргызстан улсын баг тамирчид элт давуунгаа амжилтаар тэргүүлж Казахстан улс дэд байр Орсын улсын улс 3 дугаар байрыг тус эзэлсэн байна. Манай улсын баг тамирчид 9 дугаарт жагсжээ. Монголчууд 2 алт, 4 мөнгө, 11 хүрэл медаль хүртсэн байна. 2022 онд одоо Монголд хийнэ гэдээ манай байгаль орчин аялал жуулчлалын сайд ярьж ирсэн. Монголд хийхийг тийм юу гаргаж илээ. Тэгтээ энэ бол байр эзлэх нь гол биш. Үнэхээр тэр одоо оролцох нь гол. Түүний цаана тэгээд газрын тэрийг өв соёлууд дээр күннүүгийн үеэс тэр одоо яг ингээд тэр юу хахад
гүн чулууны тэр үеэс гараад тэрнээс нь уламжлаад ингэж яваа тэгээд хаан хатан болоод дахиад залгаад одоо хүртэл тэрийг үеийг харуулж чадж байгаа хуурлаараа энэ л гайхамшигтай юм явуулж ирсэн да. Нийтлэг үзүүлж байгаа соёлын нэв бол ер нь л яг л одоо яг тэр нээлтийг тэгээд тэр эдрийн тэр бас тоглолтыг харж яхад бол ер нь л Монгол хүний тэр яг бидний анх л одоо яг л экээс онож эцгээс юусаа тэр газар тунууд морин дээр өсөжсэн тэр л бүх явдлыг л харуулж лээ да. Ер нь тэгэл нүүдэлчин өмг удам ингэж л эхэлдэм ийм төвхтэй гэдгийг л харуулж лээ да. Дэлхийн нүүдэлчдийн 3 дугаар их наадмын нээлтийн ажиллагаан дээр нүүдэлчдийн аж амьдралыг он цагийн дараалалаар сонирхолтой байдлаар үзүүлсэн нь харагдаж байгаа юм а. Монгол Улсын засгийн газар байгаль орчин аюулгүй үйлчлэлийн яамны хүсэлтээр 2022 оны дэлхийн нүүдэлчдийн 5 дугаар их наадмыг Монгол улсад зохион байгуулахаар болсон байна. Тус наадам нь 2 жилд нэг удаа зохион байгуулагддаг юм байна. Дараагийн мэдээ. Монгол улсын баруун хойд хилийн хадшгүй дархан байдлыг сахин хамгаалдаг Монгол улсын баатар Бэгзийн Геваны нэрэмжит Хилийн 245 дугаар ангийн нээлттэй хаалганы өдрөлөг Геванбаатарын талбайд амжилттай зохион байгуулагдлаа. Энэ үеэр иргэдэд хил хамгааллын тухай хууль тогтоомжийг сурталж ирснээс гадна хил хамгаалтанд ашигладаг зэвсэг техник, хувцас хэрэгсэл болон хилийн цэргийн албан хаагчдын хэрэгэлдэг хоол хүнсийг дэлгэн харуулж ард иргэдэд сурталж аллаа. Орчин цагийн хил хамгаалах байгууллага үүсэж өгчсөний 85 жилийн ойг тохиолдуулан хилийн 245 дугаар анги нээлттэй хаалганы өдрөлгийг зохион байгууллаа. Хилийн цэргийн 245 дугаар анги нь 1976 онд байгуулагдсан 42 жилийн түүхтэй байгууллага юм а. Тус анги энэ онд 1 тэрбум орчим төгрөгийн санхүүжилтээр холбоо харилцааны техник тоног төхөөрөмжөө бүрэн шинжилсэн байна. Үүнээс гадна заставуудынхаа байрыг өргөдөх зэрэг хөрөнгө оруулалт, бүтээн байгуулалтын ажлуудыг хийжээ. Нээлттэй хаалганы өдөрлөг зохион байгуулж байгаа энэ гол учир нь юу юм бэ гэвэл орон нутгийн ард иргэдэд Монгол Улсын хилийн тухай хуулийг сурталчлах, таниулах, мөн хил хамгаалах байгууллага ямар үүрэг юу гүйцэтгэдэг юм бэ гэсэн ийм үйл ажиллагааг ерөнхийдөө танилцуулах. Дээр нь орон нутгаас татгаж байгаа хугацаа цэргийн албаагчид маань цэргийн албанд ирээд ямар хоол хүнс юу хэрэгэлдэг, ямар хувцас сунар хэрэгэлдэг, ямар зэвсэг техник хэрэгэлдэг гэдэг энэ бүгдийг л үндсэндээ энэ ард иргэдэд танилцуулах гэж өнөөдөр ийм нээлттэй хаалганы өдөрлөг зохион байгуулж байгаа. Гэлчид маань өөрснөө бүх үйл ажиллагаа бүх юмудаа бүгд өөрснөө гараараа хийдэг. Жишээ нь хүнсний ногоо, хоол унд бүх юмудаа талах тариа гэдэг бүхэл юмнуудыг бүгднийг үндсэндээ бол гараараа бэлддэг, тарьж ургуулдаг. Тэрнийг эргүүлээд албандаа ашигладаг тийм л хүмүүс байгаа. Мөн манай анги маань өөрөө түүх 42 жилийн түүхтэй, 40 гаруй жилийн түүхтэй ийм анги байгаа. Энэ сайхан хамт олныг өнөөдрийн өдөртөн зохион байгуулад энэ нээлттэй хаалганы өдөрлөг хийж байгаадаа маш их баяртай байна. Ингээд орон нутгийн ард иргэдтэй хил хамгаалтанд энэ дэмжлэг тусалцааг үзүүлж байгаа чи юм хилчдийн алба ямар нэр хүндтэй, ямар хариуцлагатай, ямар алба бэ гэдгийг ирж үзэж сонирхооч гэдэг үүднээс өнөөдрийн нээлттэй хаалганы өдөрлөгийг зохион байгуулж байгаамаа. Хилчдийн хэрэгэлдэг хүнсний бүтээгдэхүүнүүдээр үзэгслэн гаргаж ард иргэдэд харууллаа. Хил хамгаалах байгууллагад алба хааж байгаа цэргийн нэг удаагийн хоолны нормд мах 550 г, сүү 150 г, эсэн чихэр 100 г, давс 30 г, талх 600 г гэх мэтчлэн 28 нэр төрлийн хүнсний зүйлийг хэрэгжилж байна. Манай хил хамгаалах ерөнхий газрын одоо албан хаагчдын хүнсний хэрэгцээнд болохоор нийт 28 төрлийн хүнсний бүтээгдэхүүн хэрэгэлдэг. За эдгээр нь гэх юм бол одоо энэ дэлгээ тавьсан байгаанууд нь болохоор цэргийн албан хаагчдын нэг удаагийн хүнсний норм байгаа. Нэг удаагийн хүнсний норм эдгээр бүтээгдэхүүн хэрэгэлдэг юм. Манай анги болохоор өөрсдийнхөө хүчээр хүнсний ногоогоо тариалдаг бүх төрлийн хүнсний ногоогоо тэгээд талах нарийн боо болохоор зэрэг бас өөрсдөө дотроо хийдэг. За яг одоо энэ дээр ингээд идэгцэн байна. Одоо мах гэхэд 1 2 3 4 гэсэн зэрэгэлтэй байдаг. Нэгдүгээр нормоор гэх юм бол мах нэг өдрийн хүнс нэг удаагийнх нь болохоор 550 г мах хэрэгэлдэг. Сүү гэх ч одоо 150 г, талах нь болохоор зэрэг 600 г талах өдрийн. Нэг удаадаа 200 г нэг цайн дээр өдрийн.
Шөнийн мананд одоо 0-12-оос 24-оос 12 цагийн шөнийн өглөөний 0-6 цаг хүртэл харуул мананд явж байгаа одоо цэргийн албаа агш нь шөнийн нэмэгдэлгээд одоо чихэр жигнэмэг гэх мэт юмнуудаа хангадаг. 2006 онд хил хамгаалах байгууллагад техникийн бүрэн шинжилэл хийгдсэн бөгөөд 12 жил өнгөрсөн байна. Жил дунджаар нэг машин техник 20-оос 30 мянган км замыг туулж хил хамгаалах ажил зохион байгуулдаг байна. Тиймээс техникийн шинжилгээг ойр ойрхон хийж байх нь чухал юм байна. Холбогдох яамны зүгээс ойрын хугацаанд техникийн шинжилэл хийх бодлого баримтлан ажиллаж байгаа юм байна. Дараагийн мэдээлэл танилцуулъя. Манай аймгийн чацарганы тариалалт боловсруулалтын чиглэлээр туршлага судлахаар Орос улсын Тува улсын эрдэнэ хошууны захиргааны дарга Сатар Дэш Михайлович, Тува улсын эрдэнэ хошууны хөдөө аж ахуйн газрын дарга Кунгаля Роман Даш Алович, Тува улсын эрдэнэ хошууны Сариг булуун тосгоны дарга Ликтан Буин Валерьевич, Тува улсын эрдэнэ хошууны нарийн гол тосгоны хөдөө аж ахуйн хэрэглэгчдийн хоршооны дарга Чигжит Очуур Эрес Алович нарын төлөөлөгчид Увс аймагт ажиллаж байна. Увс аймгийн цагуур орчин газар зүйн тогтоц хөрсний бүтсэн чацарган ургахад тохиромжтой гэдгийг судлаачид 1960 онд тогтоосон байдаг. Чацарган судлалын суурь тавигдсанаар манай эрдэмтэд Орос улсын Алтай хязгаар Горны Алтай мужи улстай харилцаа холбоо тогтоож судалгаа, шинжилгээ, туршилтын ажлыг хийсний үндсэн дээр 1970 онд анхудаа зэрлэг чацарганыг нутагшуулан тариалж Улаангом, Чандван, Тэс ортуудыг гаргаж авсан байдаг. Увс аймгийн нийт чацарганы 90% нь Улаангомын өрсөлд хэмтэй хөрсөнд ордог. Улаангом суманд нийт 650 гаруй чацарган тариалагч жил бүр 600-аас 700 тонн чацарган жимс хурааж авч боловсруулан дотоод гадаадын зах зээлд нийлүүлж байна. Тэр тоосын эрзэн хошуунаас үргэлжлэн ирсэн. Тэгээ Увс аймагт ирсэн гол зорилго маань гэх юм бол Увс аймаг чацарган жимсний тариалалт үйлдвэрлэлээр одоо Монгол улстай алдартай. Тэгэхээр энэ туршлагаас бид нэр суралцахыг зорж ирсэн юм аа. Увс аймагт чацарган хөтөлбөр хэрэгжээд нэлээд олон жил болсон. Увс аймгийн ард иргэд чацарган тариалах боловсруулалт хийх талаараа бол нэлээд туршлагатай. Тэгэхээр бид нар эрзэн хошуундаа бас энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр зорж байгаа учраас та бүхний боловсруулалт хийж байгаа, тариалж байгаа арга туршлагаас бид суралцахаар ирсэн юм аа. Бид зөвхөн Тувада байхдаа л Увс аймагт чацарган жимсний тариалалт үйлдвэрлэлээр нэлээд алдартай гэж одоо олон удаа сонсч ирсэн. Тэгвэл бид нар Орос улсын Алтай хязгаарын Барнаул хотын эрдэм шинжилгээний хүрээлэнтэй бас очиж танилцах үедээ тэдгээр эрдэмтдийн одоо Увс аймаг бол чацарган жимсний тариалалт үйлдвэрлэлээр нэлээд тэргүүлж байгаа маш шилдэг суртууд төгшүүлсэн. Одоо гэдэг талаар өдөр одоо сонсож мэдсэн. Увс аймагт бидний хүлээн авч цэцэрхний талаар бүх одоо боловсруулалттай ургац тариалалтын талаар одоо мэдээлэл хийсэн Увс аймгийн хамын газрын хамтуулан засаг дарга хамын газрын хамтуулан маш их баярлалаа. Манай худалдаа зүйн техникийн дарга талархлаа илэрхийлье. Эрдэнэ улсын төлөөлөгчид хэлэхдээ Увс аймаг нь чацарган тариалалтаар улсдад тэргүүлдэг хэмээн олнуудаа сонсож байсан. Бид чацарганы борлуулалт тариалтын талаар туршлага судалж, эрдэнэ хошуундаа чацарган хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр төлөвлөж, судалгаа шинжилгээг хийж байна. Бидэнд чацарган төсөл хөтөлбөр болон чацарган тариалтын талаар мэдээлэл өгсөн аймгийн засаг даргын тамийн газар болон худалдаа үйлдвэрийн танхимын хамт олонд талархаж байгаагаа илэрхийлж байсан юм а. Засгийн газрын тогтоолоор стандарт хэмжээ зүүн газрын өнөд металлын сорьцын хяналтын газрын дор өнөд металлын сорьц тогтоогоо чигүүр өгөхий лабораторийг төвийн бүсэд дархан уул баруун бүсэд Баянгор аймаг дэх хилтэс нээж үйл ажиллагааг нь 2018 оны 10 дугаар сард эхлүүлэхээр төлөвлөж байна. Уг лабораторийг байгуулахад 793.8 сая төгрөг төсөвлөгдснөөс 694 сая төгрөгийн тоног төхөөрөмж худалдан авах ажлыг Монгол банк Швейцарын хөгжлийн агентлагийн тогтвортой бичлүүрхай төсөлтэй хамтран шийдвэрлэж, орон нутгийн засаг даргын тамийн газрууд лаборатори тус бүрийн барилгын засварт холбогдох хөрөнгийг зарцуулаад байна. Мөн үйл ажиллагааг эрхлэх бэлтгэл ажлыг хангах хүрээнд өнөд металл сорьцын хяналтын газар Монгол банкнаас дархан уул Баянгор аймгийн Монгол банкны хилтэс салбарын нэгтлэн бодогч нэрбуудад тус бүрийн чиглэлийн дагуу сургалт зохион байгуулж, чиглэл удирдамж өгөх, дадлагжуулах ажлуудыг гүйцэтгэж байна.
Бүс нутгийг хамарсан үнэт металлын сорьцын лаборатори байгуулагдсанаар иргэн аж ахуйн нэгж олборлсон алдаа тухайн бүс нутагтаа сорьцуулах боломжтой болж байгаа юм а. Мөн төдийгүй Монгол банкнаас хилтэс салбар банкар дамжуулан алдаа худалдан авах нөхцөл бүрдснээр цаг хугацаа хөрөнгө мөнгө хэмнэх аюулгүй байдлын бусад эрсдлээс хамгаалагдана. Үүнээс гадна алтны нийлүүлэлтийн эргэлт нэмэгдэж, шат дамжлага багасж, бодит сорьцын дүнгээр арилжаа хийгдэх нөхцөл тухайн орон нутагт бүрдэх төдийгүй алтны гарал үүслийг тодорхойлох зэрэг давуу тал боломж бий болох юм а. Баянгол дүүргийн нэрүүгийн хэргийн анхан шатны шүүх өнгөрсөн даваа гарагт Тээврийн прокурорын газрын хяналтын прокуроорсон Тамир тагнуулын ерөнхий газарт ажиллаж байсан амар баясгалан нарын 4 хүнд холбогдох эрүүгийн хэргийг шийдвэрлэжээ. Нийслэлийн прокурорын газраас Сүхбаатар, Мөнхбат, Тамир амар баясгалан нарыг хилээр хар тамхи хууль бусаар их хэмжээгээр оруулж ирсэн мөн уг хэрэгээс гадна Тамирыг мансууруулах бодис хэрэгэлсэн хахуйл авсан хэмээн буруутган шалгасан юм а. Тэгвэл Тамирт шүүхээс 5 жилийн хорих ялыг нээлттэй эдлүүлэхээр шийдвэрлэж, харин Сүхбаатарыг хар тамхи хилээр оруулсан гин буруутай тооцож, мөн 5 жилийн хорих ялыг хаалттай ангид эдлүүлэхээр шийдвэрлсэн байна. Харин амар баясгалан Мөнхбат 2-т 4 жилийн хорих ял оноолсон байна. Нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөлийн ээлжид 39-р чуулган 9-р сарын 10-ны өдөр Женев хотноо эхэллээ. Тус чуулганд Монгол улсаас Швейцарын холбооны улсын суугаа онц бөгөөд бүрэн эрхэд элчин сайд байнгын төлөөлөгч Пүрэвсрэн тэргүүтэй төлөөлөгчд оролцож байна. Чуулганыг нээж Нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн дээд комиссараар томилогдсон хадагтай Мишель Бачелет өгөхэлж анхны илтгэлээ танилцууллаа. Тэрээр хэлсэн үгэнд хүний эрхийн дээд комиссараас Заид Рад Аль Хүсейнд эрхэн зөрчигдсөн хүмүүсийн дуу хоолой болж хүний эрхийг сахин хамгаалахад чухал хувь нэмэр оруулсныг тэмдэглэж, хүний салшгүй эрхийг нь хамгаалах, хөхүүлэн дэмжих, тэгш байдал бүх нийтийг дээдлэн хүндэтгэхийн төлөө өөрийгөө бүрэн дайчилж ажиллахаа илэрхийллээ. Хадагтай Бачелет өмнө нь Чили улсын ерөнхийлөгч Нэгдсэн үндэсний байгууллагын эмэгтэйчүүд байгууллагын даргаар ажиллаж байсан байна. Нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрх болон цэвэр үндэсний улс ариун цэврийн байгууламжаар хангагдах эрхийн асуудал хариуцсан тусгай илтгэгч Лео Хеллер энэ оны 4-р сард Монгол улсад ажилласан тухай илтгэлээ чуулганы эхний хуралдаанд танилцуулсан бөгөөд Монгол улсад үндэсний улс ариун цэврийн байгууламжийн үйлчилгээний хүртээмж, хот хөдөө, орон сууц, гэр хорооллын хүн амын хувьд харилцан адилгүй тул худгийн тоог нэмэгдүүлэх, гэр хороол руу шугам сүлжээг өргөдгөх, нийгмийн нэмзэг бүлгийн иргэдэд усны хүртээмжийг сайжруулах үүднээс төрөөс татаас олгох шаардлагатай байгаа талаар дүгнэлтэндээ дурдсан байна. Манай төлөөлөгчид Нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн дээд комиссарын албатай хамтран хүний эрхийн зөвлөлийн 39-р чуулганы хүрээнд 9-р сарын 14-ний өдөр дэлхийн тулгамдсан асуудлыг шийдвэрлэх орон нутгийн шийдэл, хүний эрх ба хөгжлийг урагшуулахад иргэдийн оруулах хувь нэмэр, оролцоо сэдвт арга хэмжээг зохион байгуулж, цэвэрч Монгол төслийн жорлонгой өөрчлөлтийн аяныг сурвалжлан танилцуулахаар төлөвлөж байна. Хүний эрхийн зөвлөлийн 39-р чуулган энэ сарын 28-ны өдөр хүртэл үргэлжилнэ. Орчин цагийн тэнхимийн сургалтын суурийг тавьсан Архангай аймгийн Их Тамир сумын хан өндөр багийн анхны баг сургуулийн 100 жилийн ойг үе үеийн багш сургууль хүмүүжүүлэгчид, төгсөгчид, нутгийн зөн олон хамтдаа ёслол өгөлдөр тэмдэглэлээ. Улсын нууган баг сургуулийн энэхүү түүхт ойг хөгтөж, сургуулийн хичээлийн дотор байрыг 100 жилийн дэрдэг загвар төрхийг хадгалан сэргээн завсруулсан юм а. Хуучны түүх өгүүлэх ном сурах бичиг, хөгжмийн зэмсэг, дүрм төвцөс, гэрэл зураг, бүтээлээр нь үзэсгэлэн гаргасан тус сургуулийг энэ өдрөөс эхлэн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын шийдвэрээр улсын хамгаалтанд авч боловсрал өв соёлын түүхэн музей болгож байна. Баярын арга хэмжээнд оролцсон улсын хурлын гишүүн Тэмүүлэн 100 жилийн түүхтэй энэхүү сургуулиас архангайчууд төдийгүй улс орондоо алдартай олон эрдэмтэн мэргэд багш сэхэтнүүд төрж гарсныг тэмдэглэн баяр хүргэж улсын хурлын дарга энх болдын мэндчилгээг уламжлалаа. Мөн тэрээр музейн сан хөмрөгийг баяжуулах сайн үйлсэд нэгдэхийг 100 жилийн ойн өдөр Их Тамирчуудаа уриалсан юм а. Үүний зэрэгцээ 100 жилийн ойн босгон дээр хөтөлбөрөө үнэлүүлж Монгол улсын авяа багш хэмээх эрхэм цолоор шагнагдсан нутгийн нуугуул багш Нацаг юмд хүндэтгэл үзүүлжээ. Дашмын дурдхад Богд хаант Монгол улсын анхны баг сургууль 1917 онд Сайн Ноён хан аймгийн Цэцэн Чин вангийн хошуу буюу одоогийн Арангай аймгийн Их Тамир сумын хан өндрийн хід орчимд байгуулагдж байсан түүхтэй юм а.
Бүгд наримдах солонгос улсад ажиллаж амьдрах монголчуудын тоо жилээс жилд өсч байгаа талаар тус улсын элчин сайдын яамнаас нь мэдээлсэн билээ. Ялангуяа сүүлийн 2 жил виз мэдүүлсэн хүний тоо эрс нэмэгдсэн байгаа талаар консул нь онцолсон юм. Гэхдээ сайн хажуугаар сар гихчээр бусдыг хохироож дундаас нь ашиг хонжоо олох гэсэн явцгүй хүмүүсийн хууль бус үйлдэл гарсаар байна. Учир нь хуурамч материал бүрдүүлж өгөх тохиолдол их байна. 7 хоногийн хугацаанд хуурамч материал бүрдүүлж өгсөн 1000 гаруй иргэний мэдээлэл гарч ирсэн байна. Тухайлбал виз гаргаж өгнө, зуучлан 5 сая төгрөг байршуулж өгнө, өндөр үнэтэй аялалдаа зуучилж явуулж өгнө хэмээн бусдыг хуурч мэхэлдэг брокер дилерийн компаниудад хуурдагдахгүй байхыг зөвлөлөө. Ийм компаниуд 5 сая төгрөг дансанд нь байршуулж өглөө гэж худлаа хууль гаргаж өгдөг юм байна. Тэгээд элчин сайдын яамнаас тухайн иргэний дансыг шалгахаар данс нь хоосон ямар ч мөнгө төгрөг орсон гэх баримт гарч ирдэггүй гэж ярьсан юм а. Иймэрхүү замаар элэг нэгтнүүдэд хуурч мэхэлж визийг нь гаргуулахгүй хар тамга даруулах зэрэгээр хохиодог байна. Бүгд наримдах солонгос улсын элчин сайдын яам Монгол улсын засгийн газарт амтарч хуурамч бичиг баримт материал бүрдүүлж гаргадаг компаниудыг эрх үүхий байгууллагад шалгуулахаар өгч байгаа юм байна. Иймээс виз мэдүүлэх гэж байгаа иргэд өөрсдөө хариуцлагатай анхаарал сонор сэрэмжтэй байхыг анхааруулж байна. Дараагийн мэдээ. Овс аймгийн Тэс сумаас ажил амьдралынхаа гарааг эхэлсэн Цэндэ улсдаа 46 жил ажилласан бөгөөд нөр их хөдөлмөрөө төр засгаасаа үнэлүүлж төрийн дээд шагнал алтан ганц одонгоор ингрэмлэлээ. Овс аймгийн Тэс сумд 1953 онд даваагийн том хөв бол мэндэлсэн тэрээр аав ээжийн хамт мал маллах эрдэмт суралцж 1973 онд 3 жилийн цэргийн албанд татагдж цэргийн алба хааж байх хугацаанд цэргийн нууц бичээчээр ажиллаж байжээ. Цэргээс элсний дараагаар Овс аймгийн Тэс сумын тэжээлийн сангийн аж ахуйд 1976-аас 1995 оны хооронд тракторчин бригадын дарга тоо бүртгэгч зэрэг ажлыг хийж байсан бол 1995-аас 1999 оны хооронд Улаангом сумын фондын пресслэгчээр ажиллаж 2000-аас 2013 оны хооронд хурд компани нэрв борлуулагчийн ажлыг хийж нийтдээ улсдаа 46 жил ажилласан хөтөлбөр зүтгэлээ үнэлүүлэн ийхүү төрийн дээд шагнал алтан ганц одонгоор ингрэмлэлээ. За би Овс аймгийн Тэс сумд төрж ирсэн гоо. Тэнд цэргээс ирэл Тэсийн тэжлээ аж ахуй гэдэг юмд 20 жил ажилласан. Тракторчин бригадын дарга тавартагчгээл янз бүр ажил хийж ирсэн. Тэгэл одоо хамгийн сүүлд хотод шилжээд хурд гөрөвт 13 жил ажилласан. Ийм л амьдралын төвөгт нийтдээ улсд бол 46 жил ажилласан байт юм ээ. Тооцоод үзэхээр. Тэгэл одоо энэ хөтөлбөрийг тэр засаг олон төм тав хөндөлж өнөөдөр над тэрийн дээд одон медаль алтан ганц одонго хайрлсанд би баярлж байна. Энэ бол тэр олон төм тавыг дэмнэж гэж бодож явдаг. За өвгөн битэр данлаад 40 жил болж байна. За тэгээд 8 сайхан гөгтөд төрүүлсэн 5 3 нөхөмтэй та. Тэгээд тэр хоёулаа одоо тэжээл аж ахуйд олон жил хамт ажилласан. Тэгээд одоо тэрнээс хойш би бол яг хуваараа ажил хийгээл тэгээд хөгтөөдөө өсгөл тэгэл амтарч байгаа. Тэгээд хөгшнөө төрийн өндөр одон авсанд нь одоо их баярлж байна. Манай өвгөн чинь одоо көдө хадлан дээр хараад хэдэн сараар 2-3 сараар явал көдө ажилд явал банга одоо тэндэл ажилдаг. Тэгээд ард нь би тэр хэдэн хөгтөөдөө өсгөл көмөжүүлээд цэцэрлэг сургуульд нь явуулаад тэгэл аргэрийнхаа ажил бүхэл юмыг одоо өөрөө дагаал тэгэл амьдэрчээсэн. Тэгээ миний ах одоо бидний хамгийн том ах юм байгаа. Бид ахтай 6 луулаа. 3 нэрэгтэй 3 эмэгтэй 6 луулаа ээж аваасаа. Тэгэд манай аав ээж бол миний ахыг одоо 6 настай байхад миний аав ээж болсон. Тэгэд ээж бол саяхан өнгөрсөн дөө. Тэгэд миний ах бидний нэмэгт шүүлж биднийг бүгдийн хүн хийж бүгдийн хөдөлмөрт сургаж бүхий л одоо аавын хийдэг загтаг зандаг бүх юмыг биднэрт заахиж заана. Өнөөдрийг хүртэл биднийг одоо ингэж хүмүүжүүлж явж байгаа. Тэгээд 5 дүйн бол одоо бүгдээр ажилтай хөдөлмөртэй бүгдээрээ тус тустай гэсэн амьдралтай ахынхаа заавраар ахынхаа замналаар одоо өнөөдөр ингэж амьдраа явж байна. Тэгээд ахтаа маш их баярлж явдаг. Миний ах их ухаалаг ямар юмыг тэгж өгүүлж аншиж хэлдэггүй хаяа нэг болох юмдаар яг хэлдэг. Цэндэ улсдаа 46 жил ажиллах хугацаанд өөрийн хөдөлмөр хичээл зүтгэлээ үнэлүүлж 6, 7, 8 дугаар 5 жилийн авшигаач, эвлэлийн төв хорооны авшигаач залуу алтан медаль,
Хөдөө аж ахуйн дээд шагнал Атарчдын алдар медаль, Чингисийн 800 жилийн ой медаль, Монгол Ардын намын хүндэт тэмдгээр шагнагдаж байжээ. 1987 онд байгууллагынхаа шилдэг ажилтан болж Оросын улмын улсад 2 сар гаруй хугацаанд аялаад ирсэн тухайга ярьж байсан юм а. Хөтөлбөр хүнийг зөв төлөвшөлт сургаж аз жаргалыг бий болгодог учраас залуу хооч үедээ захиж хэлэхэд хөтөлбөрийн өмнө шантрахгүй байх хэрэгтэй хэмээн хэлж байгаа юм а. Ер нь одоо энэ хойч үед захиж хэлэхэд одоо хөтөлбөрийг шүтэж амьдрах хэрэгтэй. Хөтөлбөр хүнийг бий болгосон гэж дайраад нэг социализмын идгэлдэг байсныг асрыг энэ нөгөө байдаг дараал. Хөтөлбөрөөр дамжиж хүний амьдрал сайжирдаг, бие эрүүлждэг, сэтгэл санаа ойр болдог, оюун ухаан тайлдаг, сахилга хариуцлага өндөрждөг, юм болгон танд байдаг. Хөтөлбөрөөр хүмүүжсэн хүн бол насан туршдаа аз жаргалтай явах тийм магадлал өндөртэй. Зүгээр яг ойр зүрийн амьдралаар амьдраад тэр хүмүүст жаахан ашиг хонжоо болоод ингэж хараад сэтгэл санаа жаахан бүрүүчдэг талтай. Хөтөлбөр хийж өгсөн хүн бол хөтөлмөрийг хайрладаг, хүнийг хайрладаг, юмыг хүндэтгэж үздэг, гомдог, хэмдэг, бүхэл юм сайн сайхан танд байж байдаг. Өөр. Тэр хүний болж авсан хөтөлбөрийн хүмүүжил гэдэг тэр бол одоо мундаг юм байд. Тэгээд хойц залуу идан өргөгдөн загж гэлэхэд 1 ноемберт хөтөлмөрийг хүндэж явах хэрэгтэй. 2 дугаарт энэ олон төмөнтэй зав ярьж байгаа. Олон төм гэдэг юм чинь хүнийг тал явчихдаг юм байхгүй юу. Тэгээд тэр засаг олон төмөн чинь тэг харж анзаархлаар нь тайл хүнийг магтаал сайшааgal юу асуулахгүй. Тэнгэр толтол магтдаг юм бий. Таныг болохоор доош эргүүлээд хариулах тоосдогч тал бий. Тэгвэл их сайхан ойлгож авах хэрэгтэй гэгдэд. 87 онд ажил хэлмээрээр шалгарч байгууллагын зарлаар Оросын олон улсын удаагаар бол 3 улсын нийслэлээр би аялсан юм аа. Москва, Киев, Ленинград гэж. 2 сар шахам явсан тэнд. Тэр улсынхаа хайр ивэл гавья шагналуудаас көртөжсэн яг наан цаанаас өчнө тачин юмд оролцож явсан. Тэр сайн сайхан хурлж болгон зөвлөгөө ингээд тэрэндээс баярлж явдаг. Тэгээд өнөөдөр намайг тэр мартаагүй байд юм байна. Том шагналаа өгсөнд их баярлж байна. Улс их орныхоо төлөө хийсэн хичээл зүтгэлээ өндрөөр үнэлүүлж төрийн дэд шагнал алтан гад содонгоор эмласанд ах дүү хамаатан садан хань өрх хүүхдүүд нь баярлаж байгаагаа илэрхийлж байсан юм а. Дараагийн мэдээ. Хүүхдийн солонгос хувцасны 50-аас 70% хямдралтай үзэсгэлэн худалдаа явагдаж байна. Үзэсгэлэн худалдаагаар хүүхдийн хувцсыг ердөө 3,000-аас 12,000 төгрөгийн хооронд худалдан авах боломжийг олгож байна. Хүүхдийн солонгос хувцасны үзэсгэлэн худалдаанд бүх төрлийн даван, оймс, мак, тэрко, пүүз, унтлагын хослол, эрэгтэй эмэгтэй хүүхдийн дотор хувцас, зузаан өмд, куртнуудыг өнгө загварын өргөн сонголттой худалдааж байна. Хүүхдийн бүх хувцсыг ердөө 3,000-аас 12,000 төгрөгийн хооронд худалдааж байна. Мөн даван сунаж агшихгүй, бөөз гэрхгүй материалаар хийгдсэн офтын өмднүүд, эрэгтэй эмэгтэй Америк малгаанууд өргөн сонголттой худалдаалагдж байгааг та бүхэнд дуулгая. Улаанбаатар хотоос 50-аас 70% хямдралтай үзэсгэлэн ирсэн байна. Манай худалдаанд бүх төрлийн даван өмсөд 1,000 төгрөг, хүүхдийн хувцснууд ерөөсөө 3,000-аас 12,000 төгрөгийн хооронд байгаа. Хүүхдийн хувцс юу байгаа вэ гэхээр хүүхдийн мак, турко, цам, зүмэд, унтлагын хослууд ердөө 12,000 төгрөг ирсэн байгаа. Зузаан, цам, зүмэд, хүүртэг. Мөн дээрээс нь 50-аас 70% хямдэрсэн хамгийн гол бараа юу гэхээр эмэгтэй эрэгтэй хүүхдийн дотор хувцснууд ердөө 2,500 төгрөг, эмэгтэй левчиг 5,000 төгрөг болж хямдэрсэн байгаа. За манай худалдаа 16-ны дуустал буюу хагасны орой хүртэл манай хаяг шинэ нэрэн авч цэцрийн газрын дэргэд байрлаж байгаа. За мөн эрэгтэй эмэгтэй Америкийн өөрөөр брендийн Колорадо мужаас ирсэн алдарт брендийн бараа буюу Америк малгай маань ердөө 5,000 төгрөг хямдэрсэн байгаа. Энэ бол агуулгын үн байгаа. Ердөө 5,000 дотроо сэтгэн загвартай, давуу болон
аяллаа зориулалттай нэмгэн материалтай зөндөө олон загварын бол өнгө загварын өргөн сонголттой ирсэн байгаа. Ердөө 5,000 төгрөг чимдэрсэн байгаа шүү. Мөн дээрээс нь солонгос эмэгтэй бас их бие дэвтэйхэн зузаан дэжгүй даав тэгээд сунахгүй бас бөөсөрхгүй материалаар хийх эмэгтэй үнд охтуудын өмднүүд ирсэн байгаа. Өмднүүд бас өнгөний сонголттой 10 орчим өнгөний сонголттой байгаа. Тухайн өмд маань одоо яг худалдаанд бол 25,000 төгрөг гарч байгаад одоо 10,000 төгрөг шамдарсан байгаа. Амжиж үйлчлүүлээрэ. Хүүхдийн солонгос хувцасны үзэсгэлэн худалдаа 9 дугаар сарын 16-ны өдөр хүртэл үргэлжлэх бөгөөд та бүхэн хүүхдийнхээ хувцсыг зах зээлийн үнээс хямд үнээр худалдан авахыг хүсвэл шинээр нь авто засварын дэргэд байрлах үзэсгэлэн худалдаагаар үйлчлүүлээрэ. Үзэсгэлэн худалдааны хаяг шинээр нь авто засварын дэргэд байрлаж байна.